байдлаар манай улс 23 байгуулгын 108 орчим үйлчилгээг цахим шилжүүлээд байна. 10 дугаар сар гэхэд нэмээд төрийн 181 үйлчилгээг бүрэн цахим болгож иргэдэд хүргэх төрийн үйлчилгээ цаг хугацаа орон зайнаас үл хамааран хүрдэг болно. Төр өөртөө байгаа мэдээллээ иргэн аж ахуй нэгжээс шаарддаг. Иргэд олон төрлийн бичиг цаасварж төрийн байгууллагын үүдийг хідэн өдөр сахиж суудаг асуудлыг халахад засгийн газар анхаарч ажиллаж байна. Энэ хүрээнд иргэд цаг хугацаа орон зайнаас үл хамааран гар утасныхаа аппликейшнийг ашиглан төрийн үйлчилгээг авдаг болох юм а. Зарим нь бол энэ бодлогын хөсөл гэж болно. Үндсэндээ бид нар за эхний хэлжин 181 төрийн үйлчилгээг одоо цахим Монгол буюу одоо ЕМ Монголиа гэдэг нэг юм цахим дэвтгэн. За зөвхөн төрийн үйлчилгээ биш, эхлээд хувьчлийн үйлчилгээ нь бас одоо багтахаар зорилт хийгээд явж байгаа. За бидний хувьд эхний одоо жишээл туршилтын одоо 3 сарын одоо энэ програмыг нэг үйл ажиллагааг 10 сарын дундуур засгийн газрын 100 хоногаар одоо амжиж ажиллуулахар нэлээдгүй юм өндөр хэлцээлтэй ажиллаж байна. Надад эрүүл мэндийн асуудал тохиолдвол яах вэ? Гэтэл эрүүл мэндийн яамтай холбоотой одоо бусад асуудлууд за тэр дундаа одоо жишээл бидний хувьд энэ цахим шилжилтийг төгсгэж чадвал тэр юм Монголиа гэдэг одоо цонхоор ороод өөрийнхөө шинжилгээний хариу гадаадын улс руу явуулах хүртэл боломжтой болно гэсэн. За одоочлол e-education гэдэгэд за босолттой холбоотой хүмүүст бүртгүүлэх асуудал тийш шилжнэ гэсэн үг тийм ээ. За e-халамж гэдэгэд халамжтай холбоотой асуудал бас тийш шилжнэ гэсэн. Ингээд бүгдийнхээ угсарч чадах юм бол ерөөхдөө одоо таны амьдралын цаг бол нэлээдгүй их тийм төвшин хинэн. За энэ нь өөрөө зөвхөн төрөм зурталтай холбоотой биш энэ магадгүй төвжилттэй холбоотой асуудал гэж гэсэн бас томоохон шийдэл болох юм. Том хэмжээний юм одоо реформинг хэмжээний юм зүйл болно. Засгийн газар төрийн үйлчилгээг захимжуулах ажлын хүрээнд өнгөрсөн сарын сүүлээс эхлэн иргэдэд нийгмийн халамжийн үйлчилгээг захимаар хөрвдөг болсон. За Монгол улс захимд шилжснээр авилгын асуудлыг чи давхар шийдвэрлэх юм а. Захим шилжилт нь нэгэ бүрэн орох тохиолдолд одоо өсөн үсээгүй төрийн албан хаагчдын тоо олцсон. За чихэл одоо захимаар одоо гэрээсээ ингээд авч байгаа нөхцөл заавал одоо чихэл түүний хүлээж авдаг үйлчлэгийн ажилчдын тоо бол багасах магадaltaй болно. За тийм ч одоо чөлөөл ингээд одоо нэг юм сонхоор авч байгаа нөхцөлд магадгүй чөлөөл тэнд гарч байгаа одоо олон чөлөөл оронтойтой байгаа шүү дээ. Одоо олон газрууд байгаа захин газрууд гэдэг. Тэдгээр дээр байгаа одоо чөлөөл ингээд нэг бүтцэн өөрөө нэгдээд эхлэх учраас тэрэн дээр байгаа оронтойны давхардлууд бас аялах юм аталтай. За одоогийн байдлаар бидний хувьд юмтэйч 15% орчим төрийн одоогийн одоо явж байгаа албан хаагчдаар бол оронтойны цонхтгал болох юм аталтай гэдэг тооцоол байгаа гарч байгаа юм байна. Төрийн бүх үйлчилгээг иргэд захимаар авах орчин нөхцөлийг бүрдүүлэхийн тулд мэдээллийн аюулгүй байдлыг хангана. Мөн интернетийн хурдыг сайжруулж, анслагдсан сум орнуудад байгаа иргэдэж төрийн үйлчилгээг захимаар авах боломжийг бүрдүүлэх юм байна.